Сайн байна уу? Чамин толины дэлгүүр та бүхэндээ 8-ны 10 болоод 8-ны 9 гэх кодтой толинуудаа танилцуулж байна. За, тус загварын толь маань бол маш гоё ийм долгионтой юм шиг металл хүрээтэй төмөр. За, тэгэнгүүтээ өндөр нь метр 60-тай, хажуу чигээ 60 см-тай. За, ерөнхийдөө бол хүний бие бол ингэхээр бүхэлдээ бол харагдчихээн. За, тэгээ өөр дээрээ тоочтой учраас ийм гурван өнгийн гэрэлтэй. Цагаан, шаргал болон 4К гэсэн сонголттой. Тэгээ удаан ингээд асах юм бол өөрөө мэдрээд ерөнхийдөө бол унтарчдаг, амраагчтай. За, ийм сайхан толь байна. 8-ны 10 маань бол ийм жоохон зэсэн буюу rose gold өнгөтэй. За, энэ маань бол яг ийм мат хар өнгөтэй хүрээтэй толь байна. За, нүүрэн тал нь бол 0.7 мм харагдана. Хажуу талын шанаа нь бол 2.5 см-тай. За, хийцлийн тухайд гэх юм бол маш гоё нарийн нэгт нэм ба ийм толь байна. За, тэгэнгүүтээ хойд талаасаа гэх юм бол бас айгуу гоё цагаан өнгөтэй. За, тэгэнгүүтээ ханандаа өлгөчих боломжтой. За, ханаа налуулаад идэм юм уу аль эсвэл нөгөө усан газраа ингээд тавьчих юм хөлтэй. За, тэгээ утас нь бол 1 м урттай. За, ийм сайхан цэвэрхэн толио та бүхэндээ хүргэлт суурилуулалтын үнэ төлбөргүй хийгээд бүгд манай дээр бэлэн байгаа шүү. Баярлалаа.